Босод мэдээллийн дэлгэрэнгүйг цагийн хүрээс үлээ авч үзээрэй. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар явуулах хангалтгаар зөвлөлдөх уулзалт санал асуулга төрийн ордонд өнөө өглөө эхэллээ. Зөвлөлдөх санал асуулгад нийслэл аймаг орон нутгийн нийт 730 гаруй сонгогч оролцож байна. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар явуулах анхдугаар зөвлөлдөх уулзалтын нээлтийн ажиллагаанд Улсын хурлын дарга Инкволд болон Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны ажлын хэсгийн гишүүд, олон улсын байгууллага, улс төрийн зарим нам, төрийн бус байгууллагын төлөөллүүд оролцлоо. Бас зөвлөлдөх уулзалт санал асуулгын явцад ажиглагчид болон хөндлөнгийн төлөөллүүд хяналт тавьж байгаа юм. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудалд 7 хэмжиж 1 огтлох зарчмаар хандах ёстой гэдгийг Улсын хурлын дарга Инкволд хэлж байна. Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар анхдугаар зөвлөлдөх санал асуулга явуулах тухай тогтоолыг батлан гаргаснаар Монгол Улсад анх удаага зөвлөлдөх санал асуулга зохион байгуулж буй түүхэн үйл явдал өнөөдөр тохиож байна. Хоёр дахь шатны зөвлөлдөх уулзалтад оролцогч та бүхэн 2 өдрийн хугацаанд тодорхой мэдээлэл авч хилцүүлэг өрнүүлсний дараа саналаа өгөх болно. Та бүхний өгсөн саналыг Улсын их хурл харгалзан үзэж шийдвэр гаргана. Тиймээс та бүхэн энэхүү түүхэн үйл хэргийн үн цэнийг ухаан ойлгож нэн хариуцлагатай хандан гэдэгт бүрэн итгэлтэй байна. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар явуулах анхдугаар зөвлөлдөх уулзалтын эхний үе шатны санал асуулгад нийт 1510 гаруй сонгогч оролцсон байна. Тэдний 50% нь буюу 730-ад сонгогч энэ удаагийн 2 дахь зөвлөлдөх уулзалт санал асуулгад оролцож байгаа юм. Бидний сахилгааны инженер хэдэг. Барилгын салбарт нийт 30-ад жил ажиллаж байна. Батчир гэж тэтгэврийн хүн. Ийм юмд одоо оролцоод ихэ дуу хоолой чадал чинээгээр хүргээд хүрэх санаатай л багш мэргэжилтэй. Боловсролын байгууллагатай 44 жил ажилласан. Үндсэн хууль гэдэг бол бас үндсэнтэй чухал баримтч юм да. Үндсэн хуулийг одоо ингээд өөрчилж байгаач ер нь байж хад үндсэн хуулийг энэ ард хүн их сайн мэдж авч явах хэрэгтэй юм. Хэрэгсэн бүх хүнд л одоо энэ нэг ойлгуулж явах хэрэгтэй. Үндсэн хуулиа мэдхгүйгээр тэгээд янз бүрийн юм гараад байна шүү дээ. Ивэл Инес банкын санхүүгийн байгууллагын гүйцэтгэх зөвлөөр ажилладаг. Энэ удаа бас нэр хүндтэй бас хариуцлагатай ажил үр гүйцэтгэж байна. Хөө ийм их сайхан ажилд оролцож байгаа да. Мэдээж нэр хүндийн асуудал маш их баяртай байна. Ямар ажил болов ирэхэлдэг вэ? Одоогоор ажилгүй л хөөхтэй хасж байгаа. Энэ удаа бас чухал ажил үр гүйцэтгэж байна. Энэ удаа та сонгогдсондоо их баяртай байна. Санамсаргүй байдлаар сонгогдсон гэж аврал тохиолдол болж байна. Бүгдээрээ хэлэлцээд нэг нэг асуулт бэлдээд одоо хариултаа авах гээд орох гэж байна. За зөвлөлдөх санал асуулгад оролцогчдын хувьд улсын хурал засгийн газрын эрх мэдлийн хяналт тэнцлийг хангах, ерөнхийлөгчийн эрх үүргийг тодорхой болгох, засаг захиргаа нутгийн удирдлагын тогтолцоог төгөлдржүүлэх, төрийн албыг бэхжүүлэх, төрийн хариуцлага, сахилга, шударга осыг бэхжүүлэх, хууль хэрэгжүүлэх тогтолцоог сайжруулах гэсэн 6 сэдвийн хүрээнд хилцүүлэг өрнүүлж саналаа өгөх юм. За зөвлөлдөх уулзалтаас тайлан гаргана. За харин тухайн тайланд үндэслэж зөвлөлдөх зөвлөл зөвлөмж гаргана. Зөвлөмжөө улсын хурлд хүргүүлнэ гэсэн чиглэлтэй байна. 15 тав хүнтэй 50 шахам бүлэг одоо ингээд чөлөөтэй хилцэж байна. Цаг гаруй хугацаанд хилцэн. Ингээд одоо нэгдсэн хурлданд асуултууд бүлгүүдээс гарсан асуултууд бол шинж ачнаар хариулна. Тэгээд дараа нь одоо дараагийн сэдвэр рүү шилжих мэйгээр ингээд ажиллагаа явагдана. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар зөвлөлдөх санал асуулгад оролцогчдын 360-ад нь эрэгтэй, 420 гаруй эмэгтэйчүүд байна. За насны хувьд хамгийн ахмад нь 85-аа 1, хамгийн залуу нь 18 настай 4 сонгогч байгаа юм. За харин оролцогчдын 40 гаруй нь бага боловсролтой, 19 нь боловсрол эзэмшээгүй, 250 гаруй нь бүрэн дунд, 230 гаруй нь дээд, за 115 нь мэрэгжлийн, 115 нь суурь боловсролтой иргэд байна. Сэтгэлийн мэдчилгээ. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар зөвлөлдөх уулзалтаа санал асуулгад оролцогсод хилэлцүүлгүүд өрнүүлж эхлээд байна. Зөвлөлдөх уулзалтанд оролцогсод үндсэн 6 сэдвийн хүрээнд байр сууриан илэрхийлж саналаа гаргана.
Зөвлөлдөх уулзалтыг зохион байгуулагчдын зүгээс ерөнхий сайдад засгийн газрын танкмийн гишүүд болон сайднараа томилох чөлөөлөх эрх мэдлийг олгох засгийн газрын гишүүдийн 1/3-с дээшгүй нь улсын хурлын гишүүн байж болох хязгаар тогтоох, засгийн газрын бүтцийг үндсэн хуулиар тогтоох яамдын нэрийг тусгах саналыг ч гаргаад байна. Засгийн газрын бүрэлдэхүүнээ тогтоох, гишүүдийг томилох, чөлөөлөх эрхийг ерөнхий сайдад олгох гэсэн санал болгож байгаа өөрчлөлтөнд эерэг болон сөрөг тал байна. Гүйцэтгэх засаглалын бие даасан байдал нэмэгдэж, ерөнхий сайдын хариуцлага өснө. Үүнтэй зэрэгцээ бусад сайд нарын хариуцлага давхар өснө. Гэх зэргээр эерэг тал байхад, ерөнхий сайд хүссэн үедээ бүрэлдэхүүндээ өөрчлөлт хийх, түүний эрх мэдэл хэт бэхжих, нам төвтэй, тэр дундаа намын дарга төвтэй тогтолцоо бий болох зэрэг сөрөг тал байж болох юма гэж үзэж байна. За, улсын хурал болон засгийн газрын эрх мэдлийн хяналт тэнцлийг хангахтай холбогдох асуудлаар зөвлөлдөх уулзалтанд оролцогч сонгогчдын төлөөллийн хувьд ч хилцвэлгийн уяар саналаа гаргалаа. За, улсын хурлын гишүүнийг сонгогчдын хүсэлтээр буцаан татдаг байх тухай заалтыг үндсэн хуульж оруулж болох уу? За, иргэд сонгосон гишүүнийхээ ажилд дүн тавьдаг, за хангалтгүй гэж үзэх юм бол датгалцдаг байх хэрэгцээ орчин хэрэгтэй байна. Улсын хурлын гишүүд өнөөдөр ард түмний дундаа сонгогдож гарч ирчээ. Тухайн намдаа одоо зүтгэснийхээ төлөө хариу болгож одоо албан тушаалын яам сайдуудын дарга сайд дарга нар болохын төлөө ингэж улаан зүтгэдэг асуудал бол өнөөдөр юм. Яг ингээд танкны зарчмаар нь ажиллаулаад даалгаад өгчих юм бол бас тодор багч гисэн хуваар бол багс болов. Харин судлаачдын хувьд улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүний үүргийг хавсран гүйцэтгэдэг байх нь зөв эсэх асуудлаар байр суурийн зөрүүтэй байна. Парламент бүгд найдад усад ерөнхийдөө бол засгийн газар парламент хоёр бас нэг хамтарч нийгмээр ажиллах ёстой. Мөр мөрөө хөөгөө явах төр чинь тийм бол парламентын засд бол үнэхээр бас тохиомжгүй асуудал гэдэг. Тийм учраас ядахна цөөн хүүний болж өгөөл одоо 3-1-ийг авар болох юм бол ядахна ерөнхий сайд нь давхар дээштэй байх ийм одоо зохицуулт хийвэл яасан бэ гэсэн тийм байдлаар санаа оруулсан. Давхар дээлгүй байвал засгийн газрыг улсын хурал бол бүр сайн хянаж, бүр сайн ажиллана, хариуцлагатай ажиллана. Нэг зүйлийг би дахин хэлье. Манай ах шиг нэг танкимтай парламент хизээч улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн хоёр нь суг байдгүй юм аа. Дэлхийн улс орнууд хоёр танкимтай байдаг нь тийм учраас. За, харин Монгол улсын ерөнхийлөгчийн эрх үүргийг тодорхой болгох, хууль санаачлах эрхгүй болгох, зарлаг гаргаж засгийн газарт чиглэл өгдөггүй байх, за бас сонгогдох зарчмыг нь ч өөрчлөх хэрэгтэй гэсэн саналыг зөвлөлдөх санал асуулгыг зохион байгуулагчдын зүгээс гаргаад байна. Ерөнхийлөгчийг 4 жилийн хугацаатайгаар сонгодог байсныг 6 жилийн хугацаатайгаар сонгох, ард түмнээс сонгодог байсныг улсын их хурлын өргөтгсөн хуралдаанаас сонгодог болох, нэг удаа өдрүүлэн сонгодог байсныг зөвхөн нэг удаа сонгохоор өөрчлөх саналыг үндсэн хуульд тусгах эсэхийг та бүхнээр хэлэлцүүлэхээр та бүхнээс асуухаар энэ удаагийн чуулган зөвлөгөө болж байна. За, бас засгийн захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тогтолцоог төгөлдржүүлэх хүрээнд Монгол улсын нутаг дэвсгэрийг засгийн захиргааны хувьд аймаг, нийслэл, хот, сум дүүрэг, баг хороо тосгонд хуваах, за баг хороо тосгоны засаг даргаыг дээд чатны засаг дарга нь шууд томилдог болох саналыг зөвлөлдөх санал асуулгад оролцогчдод гаргаж хилцүүлэг өргнүүлэхээр болоод байгаа юм. Үндсэн хууль зааснаар баг хороо тосгоны засаг даргын тухайн даргаыг тухайн баг хорооны хурлаас нэг дэвшүүлж харьяалал сум дүүргийн засаг дарга 4 жилийн хугацаагаар томилж байгаа. Гэвч бодит байдал дээр баг хорооны иргэдийн нийтийн хурлаас засаг даргад нэр дэвшүүлэх үйл явц хамгийн их улс төрдсөн байдлаар явагддаг. Ажлын хэсгээс явуулсан санал асуулгын дүн фокус бүлгийн ярилцлагаас ил байдлыг залруулахыг иргэдийн дийлэнх нь хүсэж байгаа нь харагддаг юм а. За, үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар явуулах зөвлөлдөх санал асуулгад оролцогчдын хувьд үндсэн 6 сэдвийн хүрээнд 2 өдрийн туршид хилцүүлэг өргнүүлж холбогдох маягт саналын хууцыг бөглөж саналаа өгөх юм. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар зөвлөлдөх